Монгол хэл шинжлэх ухааны хэл биш ээ. Монгол хэл даваад хэрэггүй болдог ийм хэлээр би хүүхдээ сургаад яадаг юм бэ? Гадаад хэл сургана. Монгол хэл шинжлэх ухааны хэл биш юм чи Дэс Кембрижийн хөтөлбөр оруулаад те хүүхдүүдэд англи хэлтэй болгоод тэгээд бараг англи хэлээр Монгол улсад шинжлэх ухааны хөгжүүлэгч гэдэг юм уу тиймэрхүү юм хэрэгдэж штэ те. Тусгаар тогтнол нь газар нутг нь гэр орн нь бүх юм нь энд байгаад байхад хэлний дөрвөлт хийх гэдэг штэ бид нар те. Их хэлнээсээ дөрвөх гэдэг штэ те. Тийм биш би энд их хэлээ одоо улам хөгжүүлэх тийм үү. Их хэлэн дээр байгаа агуулгыг одоо улам их олон болгоод те баялаг болгоод их хэлний орсон суугчдыг их хэлэндээ тав тухтай одоо оюунлаг те хэний ч өмнө нүүр бардам те ийм амьдрахад нь бас тусламаар байна. Энд нь болохоор одоо шинжлэх ухааныхан те урлагийнхан одоо бүхэл салбарынхан энд чи хамаатай шүү. Би ганцхан уран зохиолын болохоор ингэж байгаа юм биш те. Одоо хуулийн бүх мэдлэгийг те монгол хэлээр хийх хэрэгтэй тийм үү? Бүтээх хэрэгтэй. Инженерийн бүх мэдлэгийг монгол хэл дээр авчрах хэрэгтэй, зөөх хэрэгтэй тийм үү? Ангаахын монгол хэл дээр ангаахын бүх мэдлэгээ олсон бүх мэдлэгээ зөөж авчраад энэ дээрээ цоолгох хэрэгтэй тий. Тэгжээж бид нэр хөгчнө гэхээс биш их хэлний дөрвөсөд болоод тий ийш тийшээ тараад ийм цөөхөн 3 сая хүн тэгээд энд хурж ирээд англи хэлээр агуу мэдлэг бүтээгээ монгол улсын бүтээн гэж ярьж болохгүй шүү тий. Ер нь гадаад үг орж ирээд хэл хэлнэ гэж байдгүй маа. Гадаад сэтгэлгээ орж харин тийм шүү тий. Тэгээд тэр хүн жишээ авахтаа ингэж хүмүүс одоо ингээд өвдөж ин гэж хэлж чадахгүй өвдөлт өвч юм. Тэгж ингээд илт дагавар маш гэж бас яг та монгол хэл нөгөө нэг үйл суурьтай ялахгүй үйл үгийн холболттой. Тэгтэл нөгөө англи хэл чинь нэрсэн хэлчтэй те нэр үгээр ингэж илүү их холбож авдаг. Англи хэлтгөө одоо англи хэл тэгвэл одоо цаашаа испанилчээр франц хэл, герман хэл, орос хэлч тэгээд явах нь шүү дээ. Бид нэр одоо ихвчтэн сурж байгаа хэлнүүд маань ерөнхийдөө нэр үг холбогдтой хэлнүүд байгаад байна те. Тэгэхээр монгол хэлний шал одоо бусдаас ялгах онцлог нь тэр нэг үйл үгэн дээр илүү их юм холбогдсон явдаг. Тийм их гоё хэлстэй уг нь тий. Хэрвээ дэлхийн хаана ихтэй монгол үндэстэн тий соёлын хувьд геноцидд өртдөг, соёлоо хамгаалан тэмцснийхээ хувьд амь нас тий амь насаараа хохирдог ч юм уу тий эсвэл одоо амьдрах эрхээ боолгуулдаг ийм асуудлууд гарч байхад тусгаар тогтносон Монгол улсын тий тагч шиг үг дуугүй байх юм бол нийт энэ чинь айгүй тийм хүн чанарын хувьд тий их сул дорой муугаар нэгд харуулна. Хоёрт бид нар бас үнэхээр улс төрийн хувьд тий чадамжгүй одоо их маш сул дорой улс үндэстэн гэдгийг бас харуулна шүү дээ тий. Тэгээ түрүүн асууж ямар байдлаар оролцох юм бэ тий. Тэр мэдээж бид нар одоо хятад улсыг тий ямар нэгэн байдлаар одоо ингэ эсэргүүцэл үзүүлэхтэй тийм үү одоо хятад хүний үзэн ядсан хятад улсын эсрэг төрхирсэн ч юм уу тийм байдлаар хандах бол зохимжгүй шүү дээ тий. Ялангуяа бид нар хэлний төлөө, соёлын төлөө тэмцэж тий маш бүдүүлэг одоо юм соёлгүй байдлаар ингэж бас хандах хаашаа юм тий. Тэгээд энэ асуудал ганцхан өвөр Монголын асуудал биш шүү дээ. Энэ асуудал эргээд бидэнд ирж магадгүй тий. Хэдэн жилийн дараа хэдэн одоо магадгүй 60-ны дараа ч юм уу бидэнд ирвэл биднийг өмөөрөөч гэж дэлхийн монголчуудад хандан одоо хашгирах ёс суртахуун ч юм уу тий ирэхгүй болно шүү дээ тий.